За баярлалаа. Тэгэхээр Улаанбаатарчууд бид нар энэ хотын маань одоо хит төвлөрөл хөрс ус агарын бохирдол зэрэгт олон жил санаа тавьж, олон жил санаа зовж энэ шин дагуул хот гэдэг байгуулагдах сай гэж бас олон жил одоо хөөсч зорж одоо ирсэн юм аа. Тэгэхээр энэ одоо бидний одоо зорилго маань биелээд өнөөдөр хот байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэж байгаа даа. Бид нар одоо бас баяртай байна. Энэ үнэхээр одоо бидний одоо хөгжил дэвшил одоо бас нэг алхам гарч байна гэж харж байна. За хот байгуулах тухай энэ хуулийн төсөл орж ирж байна. Ер нь одоо энэ хотууд маань Арай Сити энэ одоо юуны Майдар хот маань одоо ерөнхий төлөвлөлт нь хэрхэн хийгдэж байна вэ? Ерөнхий төлөвлөгөөний шатанд бид нар төлөвлөлтөө хамгийн түрүүнд анхаарахгүй төрөгчийн бидний одоо гудамжаа нарийнхан хийцэн суух шуудгаа цэвэрлэх байгууламжаа одоо хүн амаа ирээдүйн өсөлтийг тооцоогүй хийцэн зэрэг ийм техникийн асуудлууд гарч ирээд байгаа. Тэгэхээр бид нар анханасаа энэ хот төлөвлөлтөө одоо хот төлөвлөлтийн орчин үеийн хот төлөвлөлтийн стандартуудыг хангаж наад зах нь одоо явган хүн зарчих дугуйн талбайтай зэрэг одоо соёл тэр одоо спортын зохицуулалтуудтай нь хамт одоо машин замнуудыг одоо өргөн уужим хийх анханаас нь одоо гудамжуудыг одоо орчин үеийн стандартад хүргэж төлөвлөх эдгээр асуудлыг бас ерөнхий төлөвлөгөөндө одоо сайн тусгаж оруулсан уу? А ерөнхий төлөвлөгөөгөө ер нь хоёр хотынхоо батлуулж одоо амжилтсан уу гэсэн юм асуултууд байгаа. За дараагийнх нь энэ байгуулагдж байгаа хоёр хоттой Майдар хотхон байна. Арай Ситид хүн амын одоо суурьшил байршлыг хэд байхаар төлөвлөж байгаа вэ? Улаанбаатар хот ч өнөөдөр одоо 1.3 сая хүн амтай болчихлоо гэж тоолоор гарч байгаа. А тэгэхээр энэ хотуудын хүн амын байршлыг хэд байхаар тооцоол зохистой байна уу? А хот маань өөрөө одоо өөрийнхөө дотоод одоо дэд үзэс шугамжилж явахсан хангамж за бусад нийгмийн асуудлуудаа иж үрнээр нь тусгасан уу гэдэг асуудал энд одоо эмнэлэг үйлчлэгээ бусад та сургууль соёл бүгд орно шүү дээ тийм ээ. Тэгээд одоо хотын хангах жижиг дунд үйлдвэрийн зохицуулбар байх хэрэгтэй гэдэг. Энийг одоо та нар маань одоо энэ орчин үеийн цаг үетэйгээ оролдуулан хэрхэн төлөвлөсөн юм болоо. Тэгээд энэ бүгдийг анханаас нь сайн маш нөгөө 7 хэмжээд нэг огтлохын ухаанаар төлөвлөвөл ирээдүйд бид нар ийм сайхан саруулхан гудамжтай одоо эко хотхонд одоо энэ амьдарч болох ийм одоо боломж бид нарт гарч байгаад баяртай байгаа. Ингээд хот төлөвлөлтийн асуудал дээр бид нар энэ дээр маш их анхаарах ёстой байхаа. Дараанд нь одоо энэ эдгээр хотод амьдрах иргэдийн асуудал, суурьшлийн асуудал дээр бид нар хууль эрх зүйн орчны ямар одоо дэмжлэг өгчөж төвлөрийг сааруулах бодлого хэрэгжүүлэх вэ гэж. Жишээлбэл одоо манай залуучууд хотод л одоо амьдрах сонирхолтой байгаа. А тэгвэл энэ шинэ хотуудаа бид нар яаж иргэдэд сонирхол төрүүлж одоо хууль эрх зүйн орчны дэмжлэг үзүүлж олон мянган иргэдэд тийш нь одоо амьдрал нөхцөлийг одоо урамшуул өгж дэмжиж одоо суулшуулах вэ гэсэн ийм асуудлуудад нэг хариулаач. Энийг бас монголчууд сонирхож байгаа хаа гэж бодож байна. За хариулт магнесиум дарга эндриник нэгдүгээр микрофоныг нээе. За гарамжуу гүшүүний асуултанд хариулъя. За энэ ерөнхий төлөвлөгөөг бол бид нар орчин үеийн одоо жижиг шаардлагыг хангасан ухаалаг ийм ногоон одоо хот жижиг шаардлагад нийцсэн хот байхаар төлөвлөж байгаа. Төлөвлөсөн. Арай Ситигийн ерөнхий төлөвлөгөө бол засгийн газраар боловсруулаад батлуулсан байж байгаа. За одоо бол бид нар дөрвөн хэсэг дээр нь хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөө боловсруулах ийм хөрөнгө мөнгийг Монгол Улсын засгийн газрын нөөц хөрөнгөөс шийдээд компаниуд нь судалгааныхаа ажилд орж эхэлсэн байгаа. За саяын гарамжуу гүшүүний асуусан за дугуйн зам болоод за бусад иргэдийн нөгөө чөлөөт цагаа өнгөрүүлэх за ийм одоо нийгмийн болоод соёл спортын одоо бүх төрлийн шаардлагыг хангасан иргэдийн одоо тав тухтай амьдрах орчныг бүрдүүлсэн ийм жишг хот байхаар одоо ерөнхий төлөвлөгөө хийсэн одоо хэсэгчилсэн төлөвлөгөөнүүд яг энэ чиглэлийнхаа дагуу ингэж наривчилж гарч иж энэ асуудал бол бүрэн төлөвлөгдөх юм аа. За бид бол Майдар хотын ерөнхий төлөвлөгөөг бол арай хийж эхлэх байгаа. Энэ саяын дурдсан судалгаанууд хийгдсэний үндсэн дээр ерөнхий төлөвлөгөө хийгдэх ёстой. За Төв аймгийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг батлуулсан. За тэгэхээр Төв аймаг, Майдар Сити, за тэгээ Арай Сити гэсэн ийм гурван одоо гурвалжин дээр одоо бид нар авч үзэж хөгжлийн ерөнхий төлөвлөгөө, за хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөөнүүдийг хийж байгаа. За Арай Ситигийн хувьд бол хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөөр 34 мянган хүнтэй иргэд оршин суух үйц ийм хот байхаар төлөвлөсөн. Анхны одоо хувьлбар бол 100 мянган хүнтэй байхаар төлөвлөсөн, төлөвлөж байсан. Ингээд Төв аймгийн ерөнхий төлөвлөгөөтэй уялдуулаад 34 мянгаас бусад одоо
энэ 100 мянган үлдэгдэл хүн ам нь бол Төв аймагтаа бол одоо оршин сууж болох юм байна. За Айрис Ситигээ бол 34 мянгаар төлөвлөё гэсэн ийм байдлаар бид нар төллөгөөгөө гаргасан ингэж уйлдуулсан. За хоёрдугаарт өнөөдөр энэ хууль эрх зүйн орчны тухайд авч үзэх юм бол за нэгдүгээр тод байгуулалтын тухай хуулийн төслийг Монгол Улсын засгийн газраас боловсруулад улсын хурлд өргөн мэдүүлсэн. За энэ төсөл маань хаврын чуулганаар хараахан одоо амжаагүй байна. За дээр нь хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийн төслийг одоо бас одоо боловсруулад хэлцэхэд бэлтгэсэн. За энд бол барилга хот байгуулалтын яам Монгол Улсын засгийн газраас хот байгуулалтын тухай өргөн барьсан төсөлтөөгөө уйлдуулад нэлээд одоо олон ийм саналуудыг өгсөн ингээд хилцүүлгийн шатанд байж байгаа. Хууль эрх зүй орчны тухайд бид иргэдийн одоо тэнд оршин суух амьдрах тэр болцоог дэмжсэн төрүүлсэн тийм орчин бол бүрдүүлэх болцоотой гэж ингэж харж байгаа. За баярлалаа. За магнаа сэрэн дараад баярлалаа. За гишүүд асуулт асууж хариулт авд дууслаа.